манай бол манай улсын макро эдийн засаг үйлдвэрлэл санхүүгийн зах зээлийн судалгаа шинжилгээ хийдэг BMI Research олон улсын компани манай улсын уулуурхан салбарт судалгаа хийсэн байна. Судалгаанаас нүүрсний салбарыг онцолж World Call сэтгүүл мэдээсэн байна. Монгол улсын нүүрсний салбарын ойрын ирээдүйн хөгжлийг энэ салбар дах төрийн оролцоо ялангуяа энэ 6 сард явагдаж байгаа парламентын сонгуульд чөдрөлж байна гэсэн дүгнэлтийг BMI Research хийсэн байна. Нүүрсний уурхайн гэрээ хэлэлцээр хууль эрхцэн орчноос болж Монгол улсын засгийн газар болон гадаадын хөрөнгө оруулагчдын харилцаа хурцтмал байдал байгаа юм. Энэ нь Монгол улсаас Хятад руу хийх нүүрсний экспортод учруулж байгаа гол занл хэлэл бөгөөд энэхүү таагүй нөхцөл байдал парламентын сонгуул хаяанд ирсэн энэ үед улам хүчтэй болж байна гэж BMI Research дүгнсэн байна. Уулуурхай тэр дундаа нүүрсний салбар дахь төрийн оролцоо 6 тэрбум гаруй тонн нүүрсний нөөцтэй 5-7 уурхай дээр илүү тод илэрч байгааг BMI Research жишээ болгож авчээ. Ийхүү төрийн оролцоо Монголын нүүрсний салбарын хөгжилд саад учруулж байгаагаас гадна Хятад улсын коксжих нүүрсний зах зээлийн эрэлт удаашширсан бас нэгэн хүчин зүйл гэж үзсэн байна. Одоогоор хөшөөтийн улаан овоо, нүрстэй, овоот зэрэг жижиг нүрсний уурхайнуудын төслүүд хилцэгдэж байгаа гэж. 2020 он хүртэл Монгол улсын нүрсний үйлдвэрлэлийн жилийн өсөлт дунджаар 9.1% буюу нийтдээ 56.2 сая тонд хүрэх харьцангуй өөдрөг урдчилсан төлөвийг BMI Research-ийнхан гаргасан байна.